Нэвтрүүлэг маань эхэлж байна. За манай өнөөдрийн Beat Music нэвтрүүлгийн хэлэ болонгаар рэпер Кыз Ахмын ирсэн байгаа. Бас Алтуур хамтлагийн ахлагч одоо Чингүү маань хүрэлцээрээ байна. Тэгээд бас Мухааны хамтлагт болсон Дин Займик нэгэн сайхан клипийг гарах байгаа. Мухааны хамтлаг маань хараахан ирч чадаагүй цаг зав өнгөрсөн болоо гэж хэлсэн. Харин мэдээлэл болонгаар одоо Хүүхэд театр ирээдүй химээх одоо уран дээр явагдаж байгаа. Одоо нэгэн сайхан фестивал мэн болж байгаа юм да Монгол дах удаа. Энэ фестивалийн онцлог нь дэлхийн хэмжээнд дэлхийн өнцөг болон бүрээс хүмүүс орж ирж жүжиг тоглож байгаа юм шиг үлээ. Олон өдөр тоглож байгаа. Өнөр төсөндөө тоглож байгаа юм лээ. Тийм үү? Ашиг олон өдөр яасан юм бэ тий? Манай скуд байсан л байна. Одоо энэ фестивал очиж дуусан байгаа. Мэдээч би эстрадын дуу чинадныг үзүүлэн уламжлал ёсороо. Хоёр орцчийг үзүүлэх байгаа. За төлөвдөрөө Beat Music нэвтрүүлгийн ертөнцөөр хамтдаа ойлцгаая. Beat Music хүүхдийн хөгжмийн хөтөлбөр. Монголын анхны хүүхдийн хөгжмийн нэвтрүүлэг Beat Music танд хүрч байна. Монголын анхны хүүхдийн хөгжмийн нэвтрүүлэг Beat Music-тэй хамт бүх монголын хүүхдүүд хамтдаа байгаарай. Beat Music. Beat Music. Хүүхдийн хөгжмийн нэвтрүүлэг. Клип болон маань эхэлж байна. За манай Beat Music нэвтрүүлгийн одоо урднах дугааруудад оролцож байсан. Одоо Алтуур хамтлагийн Чингүү маань хүрэлцээр байна. Сайн байна уу? Чам энэ өдрийн мэнд үү? А баярлалаа. Чам ч гэсэн энэ өдрийн мэнд үү? Одоо чамайг танихгүй хүмүүсттэй өөрийгөө танилцуулаач. Ха, сайн байцгаана уу? Наа гоогийн баярын Чингүү гэдэг би. Нислэлийн 11 жилийн сургалттай 52 дугаар сургалтын 7 банк зурдаг. За манай клип болон чи ямар уран бүтээлтэй ирсэн бэ? Сэтгэлийн дуу. Сэтгэлийн дууг ер нь хизээ хэлсэн бэ? Яа нуудаж байгаа юм? Дуу хийлгээд бол 3 сар болж байна. Клипийн нийлгээд 1 сар авцал гэж байна. Ойр үед одоо ямар уран бүтээлээр ажиллаж байна? Одоо хамтлагч нь бас ямар нэг уран бүтээл гаргаж байгаа юу? Хамтлаг бол одоогор уран бүтээл хийгээг байгаа. Саяхан би нөгөө нэг Монголын үндэсний телевизийн наадмын теле зохиомжинд тоглолцоод ирсэн байгаа. Манай сүүх төрднийхэн тоглосон юм биш үү? Тэ? Чи ч нэр цуг авсан билүү? Би цуг би болохоор нөгөө нэг теле зохиомжин дээр нь тоглосон байхгүй. Дууны төрлийн юм дээр л оролцсон. Юу нь бол том болоод ямар үр хэрэгчлээ болохоо жижигчин аа болохоо жижигчин тэгэл дуучин сэтгэлийн дуу гэд энэ ямар утгатай дуу вэ? Одоо аав ээжтэй эмээ өвөтэй байхад сайхан хүүхэд нас гоё тийм утгыг л хэлсэн. Юу нь хамтлагаараа ойрын үеийг гэж уулзж байгаа юм уулзах байгаа юу? Бараг сар уулзаагүй л тээ. Нэвтрүүлгийн ерөнхий үйлдвэрлэгч Альфа Моторс. За Чингүнэ чи одоо Монголын үндэсний телевизэд бас өмнө нь нэвтрүүлэг хөтлөжсэн гэсэн. Тэрний тухай үжиждээ ярьж өгч. За тэр чи тийм одоо адал явдалтай нэвтрүүлэг эсэл л та. Тэгэл улс орны хөгжил хоол моол гэл те улс орны тийм түүх мөхийн тухай тэгэд судалдаг тийм нэвтрүүлэг эсэл л та. Тэгээ ер нь хөтлөгчийн тийм авьяастай гэж хэлж болох уу? За тийм амар авьяастай гэж хэлэхгүй л дээ. Гэтэ бас яах вэ? Байгаа. Чам цаашдын уран бүтээл чинь өндөр амжилт хүсье. Чамд бол танаа хамлагд. За баярлалаа. Чам ч ихсэн амжилт хүс. За баярлалаа. За Чингүнийм авчирсан сэтгэлийн дуу хэмээх дууны клипийг хүлээвч үздцгээе.